хангалан гишүүн болоод нөгөө Азийн хөгжлийн магнат Хөвсгөл нуурын тойрооч юм хараад оюу эрдэнэ эрдэнэ нэ хинжээ нөхдөдөө их үтсэн шүү дээ. За энэ нэгтэрийг бодоод дэмжиж байгаа шүү. Одоо энэ хамгийн гол нь одоо төрийн 3 өндөрлөгийн нэг бол одоо баг дайны одоо их хурлын дэдаргийн албыг авчихсан. Тэгээ магадгүй одоо цаашдаа энэ 3 хүнээс маань одоо төрийн 3 өндөрлөгийн нэг төрөх юм билүү те одоо хөсөлчүүд би зөв сонголт хийвэл. Тэгэхээр би та 3-ыга би дэмжин манай эрдэнүүлгийн жүч ухаантай чинь цөмөөрө дэмжиж орон нутгата их юм хийлгэх баха гэж бодож байна.